шинэ ховд хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр тусгасан байна. За тус аймагт эко цемент үйлдвэр тун удахгүй ашиглалтанд орох юм байна. Шинэ ховд төслийн хүрээнд 2030 он хүртэл 69 төсөл хэрэгжүүлэн үүний нэг нь эко цементийн үйлдвэр юм. Ховдчууд жилдээ 300 мянган гаруй тонн цемент үйлдвэрлэж бүсийнхээ хэрэгцээг бүрэн хангах юм. Үйлдвэр баригдсанаар 250-аас 350 хүн байнгын ажлын байртай болох юм. Эх орондоо газрын тос боловсруулах үйлдвэрийн дүү үйлдвэрийг ховддоо байгуулж баруун бүсийг хямд шатхуунаар хангана. Хямд эрчим хүч, хямд цемент, хямд шатхуунтай болсноор шинэ ховд, шинэ хөгжлийн тулгын чулууга тавьж чадна гэж бид үзэж байгаа. Ирэх жилүүдэд ховд аймаг барилгын материал эрчим хүч хөдөө аж ахуй малын гаралтай түүхий эдийг боловсруулах чиглэлээр бүстдээ тэргүүлэх боломж байна. Боломжоо бодит ажил хэрэг болгохын тулд иргэд Монгол Ардын намын 2020-2024 оны мөрийн хөтөлбөрийг дэмжихээ илэрхийлж байна. Төслийн баг 2021 оны хавраас цементтэй үйлдвэрлэн зах зээлд нийлүүлнэ. Барилга орон сууцны метр квадратын үнэ бол 30-40% буурна. Баруун 5 аймгийн хэмжээ энэ цементийн хэрэглээг бол бүрэн хангаж барилгын материалын үйлдвэрүүд байгуулагдах бүрэн боломж бүрдэнэ. Ховдчууд үйлдвэрлэгч аймаг болж Эрдэнэ бүрэнгийн 90 мегаватт усан цахилгаан станц, 4-сийн ангиллын олон улсын нисэх бодол, үйлдвэр технологийн парк, цементийн үйлдвэр, нефтийн үйлдвэр, агропарк, хашаанда сайхан амьдрын төсөл зэрэг орон нутгата хийгдэх бүтээн байгуулалтууд гараанаас хөдөлж иргэд ажлын байртай алс хязгаар нутгата сайхан амьдрах боломж бүрдэж байна. Улсын хурлын сонгуулийн 15 дугаар тойрог Ус аймагт ардчилсан намаас нэр дэвшигч цогт гэрэлж авахлан цэнц сүрэн нарын сонгуул